Зочны цаг нэвтрүүлэг. Дэлхийн монголчуудын Энжел радио 88.3. Нийт сонсогчдод өдрийн мэнд хүргье. За манай Дэлхийн монголчуудын Энжел радиогийн 2 дугаар студи зочны цаг маань эхэлж байна. За өнөөдөр манай студийн зочноор стандарт хэмжил зүүн газрын хэмжил зүүн хүрээлэнгийн дарга даваагийн дамс сүрэн хүрэлцэн ирсэн байна. За таныг цаг зав зохицуулсан манай студид хүрэлцэн ирсэн их баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргье. За ер нь бол стандарт хэмжил зүүн газрынхан ингээд цувралаар манай студид хурж ирээд ер нь стандарт хэмжил зүүн газар гэж юугаа хариуцаад байгаа юм. Энэ бидний амьдралд ялангуяа энэ ард иргэдийн амьдралд ямар хэрэгцээтэй юм бэ? Энээс бид нар ямар зүйлийг хүлээх ёстой юм бэ? Ямар зүйлээ бид нар энэ байгууллага ингээд хариуцж яваагийн төлөө сэтгэл амар санаа амар гэдэг юм ингээд амьдрах ёстой мэй гэдэг талаар цувралаар ярилцлага өгөө явж байгаа. За тэгэхээр өнөөдөр хэмжил зүүн хүрээлэнгийн дарга хүрэлцэн ирсэн байна. За нэгдүгээрт нь бол хэмжил зүүн хүрээлэн гэдэг энэ байгууллага нь яг бусад нэгжүүдээс юугаараа онцлог байгаад ямар зүйлээ хариуцаа явж байгаа талаараа эхлээд ойлголтоо өгье тийм ээ. За юуны өмнө бас энэ стандарт хэмжил зүүн талаарх мэдлэг ойлголтыг ард нийт иргэдэд нийгэмд яг бодит байдлаар нь хүрэхэд бас хамтран ажиллаж байгаа Энжел радиогийн удирдлага хамт олонд бас маш их баярлалаа. За манай байгууллага стандарт хэмжил зүүн газар маань 11 газар нэгжтэй. Энэ газар нэгж дотроо бол хэмжил зүүн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 3 газар нэгж байгаа. Хэмжил зүүн бодлогын газар, хэмжих хэрэгслийн шалгалт баталгаажуулалтын газар, за хэмжил зүүн бодлогын газар дотроо шалгалт хуралгын хэлтс хэмжил зүүн хүрээлэн гэдэг. За хэмжил зүүн хүрээлэнгийн үйл ажиллагаанаас өмнө товчхон бас иргэддээ товчхон мэдээлэл өгөхөд энэ хэмжил зүүн үйл ажиллагааг үндэсний хэмжээнд болон олон улсын хэмжээнд 3 ангилдаг. За. Тий. Нэгдүгээрт нь шинжлэх ухааны хэмжил зүйн буюу онлын хэмжил зүйн асуудал. Хоёрдугаарт нь энэ хуулийн зохицуулалттай хэмжил зүйн асуудал. Гуравдугаарт нь үйлдвэрлэлийн хэмжил зүйн асуудал гэдэг. Энэ 3 бүлэг үйл ажиллагаанд бүрэлдэхүүн хэсэгт хэмжил зүйн үйл ажиллагаа хэрэгжүүлдэг гэсэн үндэсний хэмжээнд болон олон улсын хэмжээнд. За ер нь бол эцсийн хэмжил зүйн үйл ажиллагаа болон стандартын асуудал гэдэг ингээд яригдж байна. Энийг үндэсний хэмжээнд болон олон улсын хэмжээнд юу гэж ямар нэр томьёогоор хэрэглэгддэг вэ гэхээр үндэсний чанарын дэд үсэг гэдэг. За энгийн хүмүүст ойлгомжтой байдлаар хэлэх юм бол ерөөсөө бүтээгдэхүүн үйлчилгээний чанарын асуудлыг л энэ үндэсний чанарын дэд үтсийг бүрдүүлж чадах юм бол бүтээгдэхүүн үйлчилгээ чанартай байх нөхцөл бүрднэ л гэж үзнэ. Нэг далханд орж байгаа гурилны чанар, за түүний грамм тийм үү. За түүнийг хийж байгаа 100 ахаад түнд ажиллаж байгаа ажилтан албан хаагчдын хөдөлмөр аюулгүй ажиллагааны багаж хэрэгсэл хувцс хэрэглэлж гэдэг юм уу те. За ингээд бүгдээрээ л стандарттай байх юм бол чанартай бүтээгдэхүүн гараад ирнэ. Тий. Ерөөсөө яг үндэсний хэмжээнд Монгол улсын хэмжээнд батлагдсан үндэсний стандарт болон олон улсын стандартын шаардлага хангасан л тухайн бүтээгдэхүүн чанартай болох нөхцөл бүрднэ гэж. Тэгвэл зөвхөн стандартаас биш 5 бүрэлдэхүүнс гэдэг үндэсний чанарын дэд бүтцтэй. Стандартчлалын асуудал, хэмжил зүйн асуудал, эт хэмжлийн асуудал, сорилт туршилт буюу энэ шинжилгээний лабораториудын асуудал энгийн нэрлэл. За 5 дугаарт нь гэрчилгээжүүлэлт буюу үндэсний хэмжээнд тухайн бүтээгдэхүүн үйлчлэгэнд чанарын гэрчлэгээ юм уу нотлох гэрчлэгээ гарах боломжгүй бол тэрийг тохирлын гэрчлэгээгээд тухайн үйлдвэрлэгч улс юм уу гадаад орны үр дүнг хүлээн зөвшөөрөөд гэрчлэгээ гаргахыг хэлж байгаа. Ингээд ийм 5 бүрэлдэхүүн. За манай хэмжил зүйн хүрээлэн маань бол шинжлэх ухааны хэмжил зүйн асуудал буюу онлын хэмжил зүйн асуудлыг хариуцсан ажилдаг. За өнөөдөр байдлаар 8 хэмжлийн төрлөөр 11 улсын этлэн анх тагшлагыг хадгалаад цаашид бий болох шинэ эталоны судалгаа шинжилгээ гэдэг юм уу гадаад улс орноос судалгаа хийгээд ингээд ажиллаад явж байгаа нийт нэг хэмжил зүйрэл 16 албагч ажиллаж байгаа. За эталоны гэдгийг хоёулаа жоохон энгийн болгож тайлбарлая тийм ээ. За одоо жишээлбэл зөвхөн би иргэн анжгаа бол дэлгүүрт ороод худалдаа авалт хийхлээр нэг туухаагаар
буюу тэ ингээд 1 кг-аар талхаа авч ийн, гурилаа авч ийн, маха авч ийн. Тэгэхээр тэрийг хэмжиж байгаа тэр хэмжүүрийг шалгадаг туухайг л яриад байгаа шүү дээ, тийм үү? Тэр туухайг илүү наривчлалтай шалгаад за яг энэнтэй адилхан энэнд ойртохуйц байх ёстой гэдгийг л гаргаж өгдөг газар нь хэмжилзэн хүрээлэн юм байна. Тий. Одоо маш энгийнээр хэлэх юм бол яг эталон гэдгийг бол энгийн хэрэглэгчд бол хамгийн өндөр наривчлалтай хэмжээр хэмжих хэрэгслэгч бол. За массын хувьд, массын хэмжлийн төрлийн хувьд эталон туухай гэдэг. За манай Монгол улсын эталон туухай бол улсын эталон туухай бол 10-ын хасах 7 зэрэгт наривчлалтай эталон туухай өндөр наривчлалтай тусгай орчинд хадгалагдаад байж идэг. Анхдагч эталон туухаараа дамжуулаад 3-4 шат дамжлага шалгалт тохируулгыг хийгдээд одоо энгийн хэрэглэгчдийн хэрэгжилж байгаа одоо худалдааны жин хэмжүүр хэмжих хэрэгслийг шалгадаг туухай юм уу жинг шалгаж баталгаажуулж одоо хэрэглэгчдэд хэмжилзүүн бодлого үйл ажиллагаар дэмжлэг үзүүлдэг гэсэн. За 10-ын хасах 7 зэрэг гэдэг бол асар том наривчлал байна, тийм үү? За одоо тэгвэл яг одоо ингээд нөө хүчит шонхор зах дээр одоо юу гэдгийг байж байгаа тэр чин хэмжүүрийг танахаа очиж шалгаж гэрчлэгээжүүлдэг штэ. Стандарт хэмжилзүүн газрыг ярьж байгаа шүү. Хүрээлэн гэрээгүй те. Тэгэхээр тэр шалгадаг туухай чинь тэр эталонтойгоо адилхан болвол тийм наривчлалтай байхгүй. Тэр ер нь ямар хөө наривчлалтай байдгийг. Тий, одоо яг 2-3 шат дамжлага нэг дамжуулж шалгалт тохируулах хийгсний дараа нөгөө хэрэглэгчдийн ашиглаж байгаа туухай юм уу жин хэмжүүр хэмжих хэрэгсэлд шалгалт баталгаажуулалт хийж байгаа одоо ажлын томд дамжна. За жишээлбэл одоо хэмжилзэн хүрээлэнгийн өндөр наривчлалтай эталон туухай. За 10-ын хасах 4 зэрэг наривчлалтай туухайгаар одоо нөгөө манай хэмжүүрийн улсын шалгагчдын хүчит чанхар зах дээр очиж шалгалт баталгаажуулалт хийгээд байгаа эталон туухайд нэгжээ дамжуулна гэсэн харьцуулж шалгах замаар. За ингээд шалгачлаа. За шалгалт тохируулгын гэрчлэгээтэй баталгаатай ажлын эталон туухайг ашиглаад манай улсын шалгагч нар зах худалдааны төв дээр очиж хэмжүүр хэмжих хэрэгсэл туухайг нь харьцуулж шалгана гэсэн. Тийм шүү дээ. Одоо ингээл тавихад л 1 кг энэ миний туухай 1 кг шүүгээл тавихад л тэр нь 1 кг зааж гинөө 980 г заагаад байна уу 1.2 кг заагаад байна уу гэдгийг л харах гээд байгаа шүү дээ. Тий. Одоо ажлын эталон туухай жишээлбэл 10 хасах 2 зэрэгт наривчлалтай байлаа гэхэд одоо энгийн ажлын хэмжүүр буюу хүчит чанхар худалдааны төв дээр ашиглаж байгаа энгийн ажлын хэмжүүр туухаанууд бол 1 г-ын наривчлалтай байх жишээ. Эсвэл 5 г-ын наривчлалтай ч юм байх жишээ. Жишээлбэл 1 г-ын наан цаана бол байхад бол асуудал алга гэж үзэж байна уу? Тий, яг стандартаар заагаад өгсөн зөвшөөрөгт хэмжээндээ үйл шалгаал тухайн зөвшөөрөгт хэмжээнд үйл за энэ жин туухайг баталгаажуулав гэд гэрчлэгээ олгоод өгч байна. Энэ туухайг бол ард түмэнд үйлчилж болно. Ер нь тий. Ер нь бол одоо үндэсний хэмжээнд байсан, олон улсын хэмжээнд байсан ч гэсэн нэг талаараа стандарт гэдэг нь баримтжиж батлагдсан стандартын дагуу шалгана. Нөгөө талаараа энэ олон улсад одоо эталон гэдгийг хамгийн өндөр наривчлалтай хэмжүүр хэмжих хэрэгслүүдийг стандарт гэдэг үгээр оруулдаг. Нэр том юм. Яг адилхан. Тэгэхээр ерөөсөө аливаа юмны хэмжилзүүч хэмжүүлж байсан стандарт баримтжигч байсан нэг л стандарттай байх шээ. Нэг стандарттай хийж бид нар одоо 4 хүн за энийг 4 талаас нь харахад эсвэл 4 газар өөр орчинд хэмжихэд зөв л хэмжиж явах шээ. Зөрөөгүйгээр гэсэн. Тийм ээ тийм. Яг үнэ. За тэгэхээр ингэж байна. Одоо тэр энэ ярьж байгаа нэвтрүүлгийн гарчиг их сонирхолтой байгаа юм л да. Миний гар утасны цагийг хэн тохируулдаг гэсэн. За тэгвэл нэрээ хэн тохируулдаг. Би бол хизээч гар утасныхаа цагийг одоо энэ зөрчлөө барьчлаа гэж тохируулдаггүй те. Тэгэхээр энэ одоо дэлхийн цагтай одоо нөгөө нэг цагийн үр гэдэг нэвтрүүлгийг эхлэхэд düt гэдэг эхэлж байгаа цаг. Манай одоо MJL радиогийн цаг Улаанбаатар Монгол улсад тэ 13 цаг боллоо гэж байгаа. Энэ цагийг танах бас л тэнд хэмж юу яаж байгаа шүү дээ. Хүрээлэн хэмжилзэн хүрээлэн бол гол тохируулгыг хийж байгаа. Тий. За манай хэмжилзэн хүрээлэнгийн одоо стандарт хэмжилзэн газрын хэмжилзэн хүрээлэнгийн одоо 8 хэмжлийн төрлөөр 11 анхдагч улсын болон анхдагч эталон байгаа гэдэг маань нэг нь цагийн эталон. За Монгол улсын түүхэнд одоо хамгийн анхдагч эталонуудын нэгдүгээрт хамгийн анхдагч, хоёрдугаарт хамгийн өндөр наривчлалтай эталон. За анхдагч одоо 1979 онд сайд нарын зөвлөлийн тогтоолоор хамгийн анх улсын эталон, цагийн улсын эталон гэж батлагдчихсэн засгийн газрын тогтоолоор батлагддаг. Хууль дүрм журмд ангаа заагаад өгсөн. За төрийн хамгаалтанд байдаг. За энэ цагийн эталон маань ЦЗ 133 гэдэг атомын
цацралтын хэмжээгээр цагийн наривчлалыг тодорхойлдог. Наривчлал нь 10-ын хасах 15 зэрэгт. За энэ 10-ын хасах 15 зэрэгт цагийн эталоныг манайх олон улсын хэмжилзүүн байгууллагууд одоо ижил төстэй байгууллагууд хөгжилтэй улс орнуудын хэмжилзүүн хүрээлэнгүүдийн цагийн эталонтой 400 гаруй лабораториудын цагийн эталонтой шууд одоо сансрын югаар цагийн синхрочлол дохоогоо ингээ харьцуултанд байж л гэсэн үг. Одоо зөв явж ямар ч зөрөөгөл тэнд одоо жишээл цагийн зөрөөгөөрөө яг хуу тэнд 12 болж байгаа тэнд 14 болж иж болно. Гэхдээ яг зэрэгэл тэнд болж байгаа. Цагийн зөрөө бол одоо ямар ч зөрөөгөө байх хэвээр наривчлал дотроо. Жишээлбэл одоо юу гэдэг олон улсын жимжүүрийн товчхой Франц улсад байрладаг байгууллагын ашиглагдж байгаа цаг өндөр наривчлалтай цагийн эталон манай цагийн эталоноо зөвшөөрөх интервалд ингээ хэлбэлцэж байгаа шүү дээ. Яг энэ одоо арга гаргачлалыг л олон улсын одоо сансрын юугаар ингээд бүгдийг хянаад байж идэг гэсэн харьцуултанд. За энэ цагийн эталоноосоо бид нар цаашаа яах вөхөр харилцаалгын зохицуулах хорооны ашиглаж байгаа ажлын эталон гэж байна. За арай доогуур наривчлалтай ажлын эталонд энэ ЦЗ-133 гэдэг улсын одоо эталон цагаасаа нэгжээ дамжуулж байгаа. За ингэж нэгжээ дамжуулаад нэгжээ дамжуулна гэдэг маань ингээр хэлэхэд зүгээр харьцуулаа шалгаж байгаа л гэсэн үг. Тийм ээ. Тий. Өндөр наривчтай хэмжих хэрэгсэл дараагийн наривч. За ер нь таарж ишүүл гэсэн. Тий, ер нь бол зөвшөөрөх хэмжээндээ байна гэж. За харилцаа холбооны зохицуулах газрын ажлын эталоноосоо одоо хэрэглэгчдийн буюу аж ахуйн нэгж байгууллагуудын ашиглаж байгаа. Жишээлбэл энэ Арадаа телевиз ашиглаж байгаа, Иргэний засгийн ерөнхий газар Улаанбаатар төмөр замын ашиглаж байгаа цагийн хэмжүүр хэмжих хэрэгсэлд харьцуулах замаар нэгжээ дамжуулах үеийг байнгын ингээд хяналтанд байна гэсэн шалгалт тохируулгад хийгдээд автомат дохиог нь хянаад байж гэнэ гэсэн. Цагийн дохиог нь. Зөв. Одоо энгийнээр ойлгохвол хэрвээ бид нар яг энэ цагийн эталоноороо яг дэлхийдээ ингэж таарж явдаггүй бол одоо Премьер лигийн нэг баг 2 багийн тоглолт тэнцэнэ 10-0 тэгэхээр бид нар энэ 4-0-0-д үзнэ гэж идэг. Гэтэл тэр нь цагт нь эхлэхэл болчихвол эн чинь зөрж ийн ол гэсэн үг болчих гээд байна шүү дээ. Тэгэхээр яг л адилхан л тэнд 10-0 гэхэд бид нар энэ 4-0 сууж хахад гарч ил байх хэвээр. Тий. Ерөөсөө яг энэ чи одоо яагаад энэ цагийн одоо эталон байна? Босод эталон ч ер нь зарчим нь адилхан. Яагаад ингэ зөв байх хэвээр яг зөвшөөрөгдөх юм наривчлалтаа шалгагдсан байх хэвээр ерөөсөө саяны таны хэлсэн асуудал. Энд хэмжлийн нэгдмэл байдал Монгол улсын хэмжээнд яг нэг л байх шүү дээ. Улаанбаатарт байсан, Баян-Улгид байсан, Дорнотод байсан, Сүхбаатарт байсан гэдэг юм уу. Цагийн дохоонууд яг нэг одоо секундын зөрүүгөө өндөр наривчлалтаа яг зааж явах шүү дээ. За энэ асуудал нь одоо нийгэм эдийн засаг худалдаа одоо олон улсын гадаад дотоод худалдаа гэдэг юм уу хил гайл дотоод гадаадын үйл ажиллагаанд маш их тулгардаг. Жишээлбэл энгийн жишээлгээд хөрөнгөний биржийн асуудал байна. Цагийн одоо маш нарийн цагийн зохицуулалтын дээр явдаг. Хоёрдугаарт нэг худалдаа ажиллагааны газрын одоо цагийн тогтолцоо одоо тэдэн сарын тэдэн цаг минутанд баримтчгээ хүлээж авсан байх ёстой гэдэг юм. Энэ маргаа бас манад бас өмнө гарч ирсэн те. Цаг нь одоо хэдэн секундын зөрүүтэй явж ирснээс болоод материалыг хөөхгүй. Тендерийн материал нь хоцорсон гэдэг. Яасан гэсэн цагийн зөрөөнөөс болсон байдаг. Тэгэхээр энэ одоо нийгэм эдийн засагт гарах сөрөг үр дагавраас урьдчилан сэргийлж одоо Монгол улсын хэмжээнд хэмжлийн нэгдмэл байдлыг л хангах гол ач холбогдолтой. Яг одоо танаа тэр үндсэн Монгол улсын үндсэн эталон цагаас л бидний гар утас буюу энэ өрн телефоны компаниуд бас одоо тохируулгаар аваад бидний гар утсан дээр цагийг манд тааруулаад байгаа. Тий. Мөн тий. За нэгдүгээр түрүү хэлсэн нөгөө манай цагийн эталоноос харьцуулгын зохицуулах газар ажлын эталоноор дамжаад нэгдүгээр хүргэж байгаа. Хэрэглэгчдэд өрн телефоны оператор радио телевиз хүргэж. Хоёрдугаарт интернетээр ороод манай цагийн одоо эталон цагийн мэдээлэл рүү холбогдоод серверийн цагтай холбогдоод гар утасныхаа цагийг юм уу эсвэл тухайн байгууллага цагаа тохируулаад явах бас бүрэн боломжтой. Компьютерийн цаг энэ. Тэр одоо ямар ч зөрөг вэ? Яг үнэ. Тэг. Интернетгүй компьютерийн цаг ингээд интернетэд холбогдонгууд тав гэдээ өөрчлөгдөж идэг шүү дээ. Тэр яагаад гэвэл олон улсын стандарт цаг руугаад тав гэж очиод нийлж ирсэн тийм ээ. Тэгэхээр тэрийг буцаага тохируулах системээр нь тохируулаад яг хэвийн ажиллагаанд оролцдог гэсэн. За тэгвэл одоо яг энэ хэмжилзүүн хүрээлэнгийн үйл ажиллагаа нь энгийн үний өдөр тутмын амьдралд за дээр нь одоо бид нар чинь байнга ярьдаг юм чи хүрээлэн буй орчин болчихлоо шүү дээ. Хүрээлэн буй орчинд ингэж орчны аюулгүй байдалд яг ингээд өдөр тутамдаа яаж мэдэгддэг вэ? Яаж бид нарт ингэж ирж
та бүхний үйл ажиллагаа биднэрт ирж үр ач холбогдлоо өгч идэм бэ. Аа. За түрүүн хэлсэн жишээнүүдээс гадна одоо өөр жишээ аваад эзлэхүүн зарцуулалтын чиглэлээр шатхуун төгөөрийн шалгалт баталгаажуулалт байна. За агаарын бохирдолтой холбоотой мэдээлүүд байна. За тийм. Тий, хоёрдугаарт, гуравдугаарт энэ нөгөө хөдөлгөөний аюулгүй байдалтай холбоотой хорд хэмжигч буюу дараагрын асуудлууд гэх. За энэ гурван жишээн дээр за нэгдүгээрт нь яг шатхуун төгөөр бол түрүүний нөгөө худалдааны жин хэмжээрт бол төстэй 6 сар тутмаа шалгалт баталгаажуулалт хийгээд явж явах ёстой. Эндээ зөвшөөрөлт хэмжээнд байх ёстой. За хоёрдугаар тэр агаарын бохирдлын асуудал яагаад энэ хэмжил зүүн шинжилгээ ухаантай холбогддог гэхээр агаарын бохирдлыг дээж аваад хэмжиж байгаа станцууд байгаа. Байгаль орчны харьяа хэмжил зүүн төв лаборатори гэж байгаа. Манай одоо хэмжил зүүн стандарт хэмжил зүүн газрын хэмжил зүүн хүрээлэнгээс гадна салбарын хэмжил зүүн байгууллагууд гэдэг. Монгол улсад хэмжил зүүн төв байгууллагад нь бий болгох одоо боломжгүй тийм өндөр наривчтай хэмжил зүүн эталонуудыг тухайн салбарт нь бий болгоод нэгжээ дамжуулаад харьцуулаад шалгаад явдаг. За энэ жишээ одоо байгаль орчны хэмжил зүүн төв лаборатори дээр байгаа. Агаарын бохирдлын одоо жишээлбэл агаараас дээж авна. Агаараас дээж аваад тухайн агаарт байгаа одоо тоосонцрын хэмжээ одоо химийн уралж бодисын хэмжээ тоо нэр төрлийг харьцуулаад гаргаж ирдэг. Одоо сорилт туршилтын арга. За энэ харьцуулж гаргаж ирэхдээ стандартчлсан загвар буюу урьдчилаад одоо нэр төрөл хэмжээг нь тодорхойлсон юм стандартчлсан загвар үзүүлэлттэй ийм оруулж бодис хийтэй харьцуул шалгадаг. Нэг цэвэр агаартай л харьцуулж байгаа гэсэн үг. Тийм, ер нь бол энгийнээр хэлэхэд л цэвэр агаартай одоо цэвэр агаарынх нь тухайн одоо хүчил төрөгчтэй хэмжээ, нүрс төрөгчийн хэмжээг ингээд урьдчилаад тодорхойлсон хэмжигдсэн гэсэн үг. Тэрнтэй харьцуулаад шалгана. Одоо Улаанбаатар хотын аль цэгээс авсан одоо энэ агаараас авсан дээж нь тэр одоо стандарт хэмжээтэй урьдчилан шалгагдсан тэр бүтээгдэхүүнтэй одоо хийтэй ямар зөрүүтэй харьцуулахад ямар зөрүүтэй байна. За стандарт хэмжээнээс хэр зөрсөн байна үзүүлэлтүүд нь гэдгийг гаргаж ирдэг. Энэ одоо болохоор химийн хэмжил зүүн нэгж дамжуулалт буюу харьцуултын арга. Энийг одоо хөгжүүлэх маш чухал шаардлагатай. Одоо жишээлбэл ингэж Монгол улсад 8 хэмжлийн төрлөөр 11 улсын эталон хадгалагдж байна. Гэтэл хөгжилтэй улс орнууд одоо Герман, Албаны удирдах Герман улс, бүгдээр нь Солонгос улс, бүгдээр нь Хятад ард улс, одоо Австрали гэдэг энэ хөгжилтэй улс орнууд 600-аас 1000 гаруй улсын эталон, анхдагч эталон ингээ хадгалаад яагаад энэ нэр төрөл одоо хамар хүрээний өргөн бэ гэхээр нөгөө нэг бүтээгдэхүүн үйл ажиллагааны чанарыг шалгахын тулд чинь өндөр наривчтай эталон харьцуу шалгадаг юмнууд нь бий болгоцсон байж байгаа шүү дээ. За энэ үйл ажиллагаатай холбоотой бид нар бас цаашдын төлөвлөгөөнд тусгаж байгаа нэг ажил бол стандартчлсан загвар буюу одоо түрүүн хэлсэн агаарын бохирдлыг ингээд сорилт туршилт хийдэг мөн одоо эрүүл мэндийн байдаг юм эсвэл хүнсний бүтээгдэхүүний шинжилгээнд ашигладаг энэ стандартчлсан загвар уусамлыг эндээ одоо бий болгоод боловсруулаад тэ харьцуу шалгаад Монголынхон одоо судлаа шилгээний хүрээлэнд бий болгосон энэ стандартчлсан загварыг Монголын лабораториуд ашигладаг энэ тогтолцоод бий болгох гэж ажиллаж байгаа. За та түрүү нэг маш чухал зүйлийг яриад ингээд өнгөрчлөө. Би тэрийг ахаад тодруулах гэсэн. Одоо энэ янз янзын эталон буюу анхдагч одоо сорилын бүтээгдэхүүн байна шүү дээ. Энэ маань хэмжигдэхүүн дээр одоо нэг багтаамжн дээр яаж гарч ирдэг юм. Түрүү одоо нэг бензин колонкийн бензин түгээгүүрийн шатхуун түгээгүүрийн хошууны стандартыг тэр чинь жишээлбэл багтаамжаар л хэмжиж шүү дээ. Тийм. Эзлэхүүний аргаар, эзлэхүүн зарцуулалтын аргаар. За энэ арга бол одоо манай хэмжилзэн хүрээлэнгийн эталоноос одоо нөгөө шатхуун төгөөрийг шалгаж хагаад манай улсын шалгагчтай ажлын эталонд нэгжээ дамжуулгыг шалгаад за энэ эзлэхүүний аргаар шалгаж байгаа. Эталон мэрник, өндөр наривчлалтай мэрникээр одоо зарцуулалтаас нь хамаарат 10 литр юм уу 100 литрийн мэрникээр тухайн одоо шатхуун төгөөрийн шахал зарцуулалтын эзлэхүүнийг нь шалгана гэсэн үг. Стандартад заагдсан хэмжээнд зөвшөөрөлт хэмжээнд байна уугүй юу гэдгийг манайх 6 сар тутам шалгаж байгаа. Бүх одоо шатхуун төгөөх станцуудыг. За мэрник гэдэг маань бол Монголд одоо энгийн хүн бидний ойлголтод бол грамын хэмжээтэй савл байх нь шүү дээ. Ган юм уу эсвэл одоо өөр материалаар хийсэн ихэнхдээ ган байгаа. Ган материалаар хийсэн хэмжээс савл гэсэн үг энгийнээр. Тэгээ одоо нөгөө грамтай сав гэж бидний яриад байдаг шиг юм байгаа шүү дээ. За. Тэрийг бол яг тэр нөгөө нэг үндсэн стандарттайгаа жишээл за энийг бол одоо шалгалтанд ашиглаж болно гэж батламжилж өгдөг байна шүү дээ. Манай хүрээлэн шалгаж өгөөд тэр шалгасан ажлын эталоноор шатхуун төгөөх станцын нөгөө төгөөрүүдийг шалгана.
За жишээлбэл одоо 50 литр минутын зарцуулалтыг одоо стандартад заагдсан зарцуулалтанда байна уу? Алдаа нь байна уу? Хэмж хязгаар нь байна уу? Эзлэх үн нь байна уу гэдэг юм уу? За бүр програм хангамжийн асуудлыг бас шалгана. Нөгөө нэгж үнийн мэдээлэл, нийт үнийн мэдээлэл, тооцоолагч, масуулагч зөв зааж өгнө гэдгийг давхар шалгана. Гэхдээ одоо өнөөдөр нөхцөл байдалд бол яг тэр болгон аливаа хэмжээрээс 100% гэж байхгүй. Ямар нэгэн одоо санаатай болон санамсаргүй байдлаар эсвэл одоо техникийн гинтийн асуудлаас болоод ямар нэгэн асуудал гарна. Энэ асуудлыг дуудлага юм өгөөд эсвэл одоо хяналт шалгалтаар илрүүлээд хэвийн хэмжээнд нь оруулдаг л манай хэмжээ үйл ажиллагаа. За Нэг талаасаа бас заавчлаар нэг талаасаа бас юм. Одоо нөгөө иргэдийн ингээ маргаан гаргаад байдаг асуудал нь зөвхөн одоо стандарт хэмжүүлсэн газар ингээд хэмжээг нь шалгаад байдаг. Энэ ч одоо хэмжээндээ байх хэрэгтэй гэдэг асуудал яригадаад байдаг тийм. Нэг талаасаа хэмжээг нь шалгана, эзлэхүүний хэмжээг, зарцуулалтын хэмжээг нь шалгана. Нөгөө талаасаа тухайн бүтээгдэхүүн чинь одоо химийн найрлага чанар гэдэг талаасаа бас шалгагдсан байх хэрэгтэй. Лабораторид. Жишээлбэл энгийнээр хэлэх юм бол тухайн одоо бензин А92, А95 гэдэг бензин чанарын шаардлага хангахгүй бол шаталт нь хордон ч юм уу эсвэл одоо 100 литр зарцуулах хэмжээс бага ч юм уу ингээд асуудал үүсээд байдаг байхгүй. Тэгэхээр аливаа юмны одоо бүтээгдэхүүний нэг талаас хэмжээг нь хэмжилзүү асуудлыг шалгах хэрэгтэй, нөгөө талаас чанарын асуудлыг шалгаад хоёр юм нийлжээж үр дүн сайн байвал за тухайн бүтээгдэхүүн байна шатуунд өгөр зөв ажиллаж байна гэж. тийм ээ. За одоо тэгвэл ингээл та түрүү хэллээ зарим улсад бол 600 гаруй ийм эталон ашигладаг юм аа гэдэг тий. Манайх болохоор 11 нэр төрлийн 8 гэлөө юу? 8 хэмжлийн төрлөөр 11 эталон байгаа. Тий, 11 төрлийн эталон гэсэн. Улсын эталон, анхдаг шийдэл. За энэ нь олон улстай харьцуулбал за бид нар ингээд эталоны хувьд цөөхөн байгаа юм байна. Гэхдээ одоо байгаагаа бид нар олон улсад хөлийн зөвшөөрүүлж чадж байгаа юм уу? Тий, за ер нь бол одоо бид нар ингээд эталоны шалгалт тохируулга, хадгалалт, нэгж дамжуулалтын асуудал маань зөв явж гинэ, буруу явж гинэ гэдэг түрүү хэлсэн нэг шинжилгээ ухааны хэмжил зүгээд. Аливаа шинжилгээ ухааны асуудлыг нотлогоо баталгаатай, харьцуулсан судалгаатай хийж үр дүнгийн хүлээн зөвшөөрдөг. За энэ зарчмынхаа өвд нь манай одоо олон улсын байгууллагын хамтын ажиллагаа, гадаад орны одоо хэмжилзэн хүрээлэнгүүдийн хөгжилтэй улс орнуудын хэмжилзэн хүрээлүүдийн судалгаа шинжилгээний хүрээнд бид нар 2020 онд массын хэмжлийн төрлөөр 2020 онд уртын хэмжлийн төрлөөр 2023 онд цахилгааны хэмжлийн төрлөөд 3 хэмжлийн төрлөөр олон улсад хэмжлийн шалгалт тохируулгын чадвараа хүлээн зөвшөөрүүлсэн. За хэмжлийн шалгалт тохируулгын чадвараа хүлээн зөвшөөрүүлсэн гэдэг энгийн үгээр хэлэх юм бол бид нар хийж байгаа шалгалт тохируулгын нэгж дамжуулалтын ажиллал олон улстай бусад хөгжингөө улс орнуудын харьцуулсан судалгааны ажилд харьцуулахад стандартын дагуу үнэн зөв явж байна гэдгийг л баталсан нотлсон үйл ажиллагаа гэсэн. Тэгээд хүлээн зөвшөөрөгдөөд тэр нь олон улсын жимжирийн тавчааны мэдээллийн санд вебсайтэнд байршиж байгаа гэсэн. Мэдээлэл. Ер нь энэ олон улсад хүлээн зөвшөөрөгдснөөр одоо энгийн хэрэглэгчд гэдэг юм аж ахуйн нэгж байгууллагад ямар ач холбогдолтой юм бэ гэдэг маань жишээлбэл за олон улсад хүлээн зөвшөөрөгдснөөр манай энэ хүлээн зөвшөөрөгдсөн хэмжлийн төрлийн шалгалт тохируулгын гэрчилгээг одоо харилцан хүлээмжлэх гэрээний дагуу 97 улс оронд шууд хүлээмжлэх боломжтой гэсэн. Манай энэ шалгалт тохируулгын 3 хэмжлийн төрлөөр шалгалт тохируулга хийгдсэн гэрчлэгээтэй бол 97 улс оронд шууд хүлээмжлэгдэнэ. Дахиж хийгдэхгүй. За нөгөө талаараа 97 улс оронд хийгдсэн одоо энэ 3 төрлийн хэмжүүр хэмжигслийн шалгалт тохируулгын ажил манай улсад дахин давтаж хийхгүйгээр шууд хүлээмжшөөрнө гэсэн. За энэ нь одоо 3-4 ач холбогдол. Нэгдүгээр эдийн засгийн хувьд одоо маш өндөр төлбөрөөр доллараар ч байдаг шалгалт тохируулга хийдэг. Хоёрдугаарт тээр логистикийн хувьд өндөр найрсалтай хэмжүүр хэмжих хэрэгслийг тээрлээд явахад алдаа зүрх гарч магадaltaй эвдэрдэг. Эсвэл цаг хугацааны хувьд маш их хугацаа зарцуулдаг. Энэ маань одоо нэг юу гэдэг нь том төсөл хэрэгжүүлэх гэж байгаа тийм үү? Шинэ төсөл үйлдвэрлэл эрхлэгч байгаа аж ахуйн нэгж байгууллагад айгүй хүндрэлтэй болдог. Тэгэхээр энэ асуудлыг л хөнгөвчлсөн шуурхаа болгох, эдийн засгт дэмжлэг үзүүлэх гэсэн л үйл ажиллагаа гэсэн. За 8 хэмжлийн төрлөөр 11 гэж ямар 8 хэмжлийн төрлөөр ямар 11 эталон байна? Тий, одоо жишээлбэл масс, уртын хэмжил, массын хэмжил, уртын хэмжил, цаг давтамж, цахилгаан, температур, даралт, нягт, одоо нэг эзлэх хүн ч байгаа юм шиг бас. Тий, эзлэх хүн нэгээд
хэмжлэг төрлөө. Ерөнхийдөө 8 хэмжлийн төрлөөр. Гэхдээ зарим одоо цахилгаан жишээлүүд дотроо цахилгаан хүчлэл, цахилгаан эсэргүүцэл гэдэг юм ингээд 2 3 хуваагдаад тэгээд 11 нэстлэн гэсэн үг. За одоо тэгэл цахилгаангууд чинь дахиад нөгөө нэг иргэн дэх ойртол ирж байна л да. Ааха. Тий. Одоо жишээлбэл бидний нөгөө нэг тавьсан байгаа тоолуураар маань дамжаад ирж байгаа тог маань яг одоо стандартынхаа нөгөө хэмжээд дамжаад ирж байгаа мó юм уу? Бид нар чинь 220 380 гэсэн л хоёр тоотол хүмүүс байгаад байдаг штэ. Яг үнэндээ бид нар 220 ирээд байгаа мó 380 ирээд байгааг хэн ч мэдэхгүй. Би жишээлбэл за гэл гэрэл асчлаа болоо энд плетик ажиллаж байвал болоо л гэдэг. Тэгэхээр яг тэр нөгөө анхны буюу тэр нөгөө нэг 1 секундэд дамжиж байгаа тогны энэ одоо их багын хэмжээг бол танай эталоноор л харьцуулж шалгаж байгаа. Тий. Яг одоо ингээд цахилгааны тоолоор энгийн хэрэглэгчдийн цахилгаан ашиглаж байгаа цахилгааны тоолоорыг манай шалгалт баталгаажлалтын газрын ажлын эталоноор шалгагдсан ажлын эталоныг ашиглаад шалгаж байгаа. За тэр ашиглаж байгаа ажлын эталоныг манай хэмжилзэн хүрээлэнгийн өндөр наривчтай эталонтой харьцуул шалгана гэсэн. Тэгээ харьцуул шалгахдаа одоо хэмжилзэн бүх үзүүлэлтийн буюу одоо түрүү нэлсэн гүйдэл үүслийн хэмжээ, хэмжих хязгаар, одоо эсэргүүцлийн хэмжээ, цагт одоо хэдэн киловатт тэр бүх үзүүлэлтийн алдааг нь стандарт загц бүх үзүүлэлтүүдийг шалгаад, урьдчилан шалгаад за энэ бол стандартын шаардлага хангаж байна. Энэ тоолоор бол ашиглаж болно гэд гаргаж байгаа. За цахилгаан дээр одоо энгийн иргэд хэрэглэгчд, аж ахуйн нэгж үйлдвэрлэгчд одоо ямар нэг асуудал тулгамдаад байгаа гол асуудал нь юу гэхээр цахилгаан сорон зоорны нөлөөлөл. Цахилгааны тоолроос гадна жишээлбэл одоо техник технологи хөгжихийн хэрээр, техник технологи инновац хөгжихийн хэрээр бүх юм цахилгаан хэрэгсэл болж байна. За энэ цахилгаан хэрэгслээс гарч байгаа одоо цахилгаан соронзон долгион, цахилгаан соронзон нөлөөллийн хэмжээ, за хүний биед зөвшөөрөлт хэмжээнд байна уу юу гэдгийг одоо бид нар улсын эталоноор харьцуулаад одоо Монгол улсын хэмжээнд бий болгосон байх хэрэгтэй. Бид нар цаашдынхаа төлөвлөгөөнд, стратеги төлөвлөгөөнд энэ талын одоо шуугааны, дуу шуугааны төвшин хэмжигч эталон, гэрэлтүүлгийн хувь хэмжээг тодорхойлдог эталон, за энэ цахилгаан соронзон нөлөөллийн хэмжээг тодорхойлдог юм эталонуудыг бий болгохоор судлаад явж байгаа. За одоо цаашдын 4 жилдээ чухал шаардлагатай энэ үйлдвэрлэл үйлчлэгэнд ашиглаж байгаа ийм чухал шаардлагатай эталонуудыг бий болох хэрэгцээ шаардлага байна. Энийг Монгол улсад бий болгохын тулд ийм мөртөг зардалтай гэдээ бид нар холбогдох байгууллагуудаа судалгааны мэдээлэлүүд өгөөд явж байгаа. Ер нь харьцангуй сүүлийн 2-3 жилд Монгол улсын шадар сайд нийгмийн эдийн засагт за төр засгийн удирдах дээд байгууллагуудад стандарт хэмжилзүүн талаарх одоо мэдлэг ойлголт энэ чухал салбар шүү гэдгийг маш сайн ойлгуулж байгаа. Энэ ойлгуулсны одоо мэдээллийг зөв хүргэж чадсны үр дүнд манай одоо шинэ эталоныхоо төсөв зардлыг шийдвэрлэх асуудал гэдэг юм уу. Эсвэл ажлын эталоныхоо нөгөө шалгалт баталгаажуулалтанд гадуур яваад шалгалт баталгаажуулалт хийгээд идэг эталонуудын асуудыг шийдэх боломж болцоо маш нээлттэй нааштай шийдэж байгаа. Би харин түрүүнээс хойш асуух гал яасан. Өөрөө хараад үг юм болохоор дуу чимээний энэ одоо дисциплингч гэдэг юм уу тэр юмыг хэмждэг юм одоо ер нь манад байна уу? Ер нь улсын эталон бол байхгүйгаа. Яг уу ажлын эталоны хэмжээнд зарим лабораториуд, зарим үзүүлэлтүүд нь бол одоо сорилт туршдыг хийгээд явж байгаа юм асуудлууд бол байгаа. Тэгэхдээ энэ сорилт туршдын лабораторид нэгдээр итгэмжлэгдсэн байх хэрэгтэй. За итгэмжлэгдсэн байх шаардлага тавигдаад ирэнгүүт за танах ингээд эндээ ашиглаж байгаа одоо дуу шууганы төвшин хэмжээд байгаа ажлын эталоноо шалгалт тохируулгад шалгуулсан байх хэрэгтэй. Үндэсний төв хэмжилзэн хүрээлэнд юм эсвэл гадаад орны хэмжилзэн хүрээл хүлээн зөвшөөрсөн харьцуулсан байх. Тэгээд ирэхээр л асуудал үүсдэг байхгүй. Тэгэхээр нөгөө дээд төвшнийх нь хэмжилзэн хүрээлэнд юм уу өндөр наривчтай эталон байхгүй нэг дамжуулалт харьцуулах. Тэгэхээр байхгүй болохоор нөгөө сорилт туршдын лаборатори явж байгаа байгууллага маань уулын Монгол улстай хүний эрүүл мэнд аюулгүй орчинд ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлэх гэдэг. Гэтэл нөгөө үндэсний одоо эталон өндөр наривчтай эталон байхгүй болохоор нөгөө байгууллага яадаг вэхээр одоо хамгийн ойрхон гадаад орны хэмжилзэн хүрээлэнд жишгээр харьцуулж нөгөө эталоноо гадагшаа болж харьцуулж шалгуулад ирдэг. Тэгэхээр нөгөө асуудлууд үүснэ. Төлбөр өндөр төлбөртэй цаг хугацаа. Проблем. Одоо ингээд бид нар чинь нөгөө нэг асар их олон төрлийн бохирдолтой нийгэмд амьдраад байна шүү дээ. За дуу чимээний бохирдол. За одоо энэ бол сая би хоёулаа баг ярьчлаа. Одоо гэрлийн бохирдол гэж нэг актер юм байна. За гэрлийн бохирдол гингүүд одоо зүгээр л манайхны нэг ярьдаг юм шүү дээ. Хөдөө зам дээр явж байгаа гэр шилжүүлэх юм аа. Гэрлээ шилжүүлчихэд ойрын гэрэл нь нүд цохолчих гээд байна.
Тэ? Энд чинь бас нэг стандарт л үстэй. Тий, ерөөсөө хараа манай энэ хуулийн зохицуулалтаа хэмжил зүйн асуудал чи яагаад ингэж заавал одоо хуульчлаа, заавал цаг хугацаанд баталгаажуулсан байх хэрэгтэй, шалгуулсан байх хэрэгтэй гэдэг үндэс нь ерөөсөө хуулиар зохицуулаад өгсөн. Одоо хэмжил зүйн тухай хуулийн 8 дугаар зүйл одоо хүний эрүүл мэнд аюулгүй байдал нөлөөлөх үс тийм хэмжүүр хэмжих хэрэгсэл ашиглаж байгаа л энийг заавал баталгаажуулалтанд хамруулна. За энэ утгаараа хөдөлгөөний аюулгүй байдал те хүний одоо гинтийн эрүүл мэндийн аюулгүй байдал ашиглаж байгаа тэр хэмжүүр хэмжих хэрэгслийг заавал баталгаажуулалтанд хамруулсан байх хэрэгтэй шаардлагатай. За жишээлбэл одоо яг цагдаагийн ерхээс газраас гэдэг юм уу тээврийн цагдаагийн албанаас нөгөө хуулга гэж байдаг те гэрлийн нэвтрэлтийн хэмжээ, хувь хэмжээг тодорхойлсон хуулга. Шалгах гэхээр эталон бас байдаг. За жишээлбэл одоо энэ 100% юм уу, 80% юм уу, 60% юм уу, 20% гэрэл нэвтрэх чадрыг буулгасан байна. Машиныхаа цонхон дээр наагаад байгаа хуулгыг л яриад байна. Тийм, буулгасан байна. Энд чинь хөдөлгөөний аюул манд хүний эрүүл мэнд маш чухал нөлөөтэй учраас заавал харьцуулаа шалгах гэхээр эталон нь одоо байхгүй ч гэдэг юм. Энэ эталоныг бий болгох шаардлагатай. За түрүүн та хэлсэн нөгөө их гэрлийн одоо шилжүүлэхтэй холбоотой. Энэ их гэрэл чинь мөн одоо гэрлийн чадлын үзүүлэлттэй холбоотой. Хит их өндөр шаталтай тавьсан гэрэлтэй машинд холын гэрэл мөрөлт машинууд яваад идэх те. Эн чинь өөрөөр тавьсч сохолчих гэдэг. Эн чинь ерөөсөө л хүний эрүүл мэнд аюулгүй байдал, хөдөлгөөний аюулгүй байдал шууд нөлөөлж байгаа. Тэгэхээр энийг заавал одоо энийг шалгаж байгаа, хэмжиж байгаа хяналтын одоо тээврийн цагдаагийн албаныхан хурдыг хэмждэгтэй адилхан нөгөө согтолтын зэргийг хэмждэг, хувь хэмжээг тодорхойлдог, баталгаатай хэмжүүр хэмжих хэрэгсэл ашигладагтайгаа яг адилхан тийм баталгаатай хяналтын хэмжүүр очоод нөгөө юуг нь газар дээр нь шууд шалгаад энэ чинь стандартад заагдсан хувь хэмжээнээс илүү байна. Энийг ашиглаж болохгүй. Арга хэмжээ аав, эсвэл хөдөлгөөнийг зогсоон ч гэдэг юм. Ингээд аваад явж явах хэрэгтэй. Би яг хоо янз янзын орчуулдаг байсан. Тэгээд нэг одоо олон улсын стандарт хэмжил зүйн өдөржлөө. За тийм өдрийн талаар орчуулга хийгээд. За тэгсэн чинь тэн дээр бол ер нь бол олон улс чинь ерөнхийдөө нэг хоёр хэмжилзүүдээр хуваагдчихад байна шүү дээ. Одоо манайхан бол метр, сантиметр, дециметрээр хэмждэг бол нөгөө тал чи инчээр хэмждэг нөхдүүд байгаа тийм үү? Бид нар километр цагаар хэмждэг бол цаана майл цагаар хэмждэг нөхдүүд байгаа тийм. Бид нар одоо тоноор хэмждэг бол тэнд юу гэдгийг бас нэг өөр юу гэдэг лээ тэднийх чинь бас нэг тийм фунтээр хэмждэг. Гэх мэт ийм хоёр өөр байгаад байдаг. Тэгвэл манайх яаж энэ нөгөө нэг метртэй одоо бид нар нэгэнт өөрсдөө олон жил хэрэгэлцсэн учраас биднийх хамгийн амрал гэж бодож штэ. Одоо жишээл бид нар Цельсиус градусаар хэмждэг бол цаан чин Фаренгейтийн нөхдөд байж байгаа. Бид нар яаж энэ амралталд нь орсон юм бэ? За энэ асуудлыг ярихаас өмнө товчхон бас нөгөө юм манайх бол бас үндэсний хэмжээнд за энэ түрүүн таны хэлсэн чи ерөөсөө л энгийн нэрхий тийм үндэсний уламжлалт хэмжлийг нэгж олон улсын хэмжлийг нэгж байгаа. Ерөөсөө юмгээр ялах. За түрүүн таны хэлээд байдаг нөгөө Америкийн нэгдсэн улсын үндэсний хэмжлийг нэгжүүд байна. За бүгд дарамт хятадд улсын хэмжлийг нэгж байна. Одоо жишээлбэл жингийн нэгжгээд жин. Тийм. Бид нар жин 1 кг гэж ойлгодог бол тэд нар 500 г нэг жин гэж ойлгодог. Тийм. За энийг бол одоо яг нэр томьёо ягаар бол үндэсний уламжлалт хэмжлийг нэгжүүд олон улсын хүлээмж хүргэсэн хэмжлийг нэгж ангилд. За үндэсний уламжлалт хэмжлийг нэгжэхээр манайх бол нэлээд олон жилийн түүхтэй. Жишээлбэл дундад зууны үед бол манайх бол асар өсрөнгүү дэвшилттэй техник технологи юм уу бусад улс оронтой харьцуулахад маш өөр нөлөөтэй явж байна. Жишээлбэл ганцхан жишээ хэлэхэд өнөөдөр одоо техник технологи хөгжсөд цагт 500-аас 600 км цагийн хурдлах чадвартай хурдны галтэр өгöd биш те. Яг үүнтэй дүүц хөөц дундад зууны үед манайх морин өртөө гэж байсан. Тийм. Нэг хоногт 24 цагт 500-аас 600 км, 400-аас 500 км туулах чадвартай. За үүнтэйгээр адилхан маш хамгийн одоо шуурхаа ингээд хэмжил зүйн асуудлаа хэмжил зүйн одоо тооцоогоо хийгээд явах үндэсний уламжлал нэгжүүл 1 хуруу 2 хуруу гэдэг юм уу, нэг алд тохоо гэдэг юм уу. Энэ бол маш даваа талтай байсан. За энэ асуудлууд нэг төөгөөд. За энэ асуудлууд нөгөө олон улсын худалдаанд проблем асуудал болж ирсэн. 1875 онд 17 улс орон энэ метрийн хэлцээр гэдэг юм одоо харилцсан хүлээншүүр энэ нэг системээр хэмжлийн нэгжээр явахгүй бол асуудал гарч байна. Гадаад 1000 м-ийг 1 м гэдгээр тогтёо. Тий. Одоо жишээлбэл тэр үед ингээд худалдаа хийхэд Америк нэгдсэн улсын үндэсний уламжлалт нэгжээр илэрхийлэх юм уу? Бүгд хамт хятад улс юм уу? Эсвэл Монгол улсынхаар илэрхийлэх юм уу гэдэг маргаантай асуудал бол зөрүү үүсээд ирнэ. За яг энэ асуудлаас болоод
1875 онд 5 дугаар сарын 20-нд анх метрийн хэлцээрт гарын үсэг зурсан 17 улс орн баг. Одоо олон улсын Чи энийг олон улсын C системийн одоо хэмжлийн нэгжийг одоо метрийн хэлцээрийг бий болгосон батлсан өдөр гэдэг. Энийг зүгээр энгийнээр одоо манад ингээд яриа тогтсноор бол C системийн 7 нэгжил гэж тодорхойлж. За тийм ээ. Энийг олон улсын C системийн нэгжгээд манайх бас энийг хэмжилзэн хуулинд хуульчилсан байна. Монгол улсын хэмжээнд одоо C системийн үндсэн 7 нэгжийг хэрэглэнэ. Хэрвээ өөр нэгжийг хэрэглэхээр бол заавал засгийн газрын тогтоолоор нэгдсэн судалгаа тооцоог үнэлж шийдвэр гарч иж хэрэглэнэ. Манайх ер нь бол бас тэр олон улсын байгууллагатай нэлээд эрт ирсэн гишүүн байгууллагуудын нэг байлаа шүү, тийм ээ? Тийм байлаа. 1875 онд манайх 2002 оноос эхлээд энэ одоо дэлхийн хэмжилзэн өдөр буюу энэ метрийн хэлцээрийг одоо баталсан тогтсон өдөр 5 сарын 21 тэмдэглээд явж байгаа. 2022 онд. Олон улсын байгууллагад гишүүн болсон манайх ч нэлээд эрт юм байлаа шүү дээ. Тийм эрт. 1960-аад он байсан уу хэдээд он болсон. Би бас нэг бүр хэрэг бодголж орж харсан. Тэгээд жинхэнэ гишүүн гэдэг тэрэн дотор Монголиа гэсэн тэгээд тэдэн оноос нэгдсэн эдэргээд тэлийн дээр үед нэгдсэн бас тийм байсан шүү. Одоо Аз нумхан толгой хэмжилзэн байгууллагын хүрээнд олон улсын хэмжилзэн байгууллагын хүрээнд олон улсын стандарт бүс нутгийн бол олон улсын стандартын байгууллагын хүрээнд гишүүнээр манах маш олон жилийн түүхтэй. Одоо хамтын ажиллагаа маш сайн явж байгаа учраас энэ талаараа одоо хамтын ажиллагаа, судалгаа, шинжилгээ, сургалт, семинар гэдэг юм уу маш томоохон үйл ажиллагаанд өргөн сар үртэй явагдсан. Энэ үр дүнгийнхаа хүрээнд түрүү нэг олон улсад хэмжлийн шалгалт хуралгын чадхаа хүлээн зөвшөөрүүлэх асуудлууд маш нааштайгаар шийдэгддэг. Шат шатанда бид нар ингээд өөрсдөө хийж байгаа шалгалт тохируулгын ажлыг бүс нутгийн хэмжилзэн байгууллага руу техникийн орооны шалгуул Аз нумхан толгой хэмжилзэн. Аз нумхан толгой хэмжилзэн байгууллага болж гин гэж үзэх юм бол дүнэлтийн олон улсын хэмжилзэн байгууллага явуул. Олон улсын хэмжилзэн байгууллага руу яваад болж гинэ гэх юм бол тэгээд за хүлээн зөвшөөрөгдсөн гэд мэдээллийн юм дээр гардаг шүү. За баярлалаа. Ер нь бол хоёулаа бас их л дэлгэр сайхан ярьлаа. Одоо ерөнхийдөө яг ард түмэн дээр бидний энэ үндэсний хүрээлэнгийн хэмжилзэн хүрээлэнгийн ажил яаж буудагдлаар энэ нь олон улс хүлээн зөвшөөрөгдснөөр биднэрт ямар давуу талууд бий болох талаар ингээд ерөнхийдөө бол нөгөө төр маань бол бизнес болон ард түмний энэ нэг амжиргаагаа дэвшлүүлэх боломжийг илүү сайн хангаж өгч явах хэрэгтэй бол энэ бизнесийг дэмжихэд илүү хялбар болгоно гэдэг л гол одоо ач холбогдол тэр байна шүү дээ, тийм үү? За ийм сайхан дэлгэрэнгүй мэдээлэл өгөөд хурж ирээд манай студид суугаад ярилцсан ноён даваагийн дамсүрэн танд маш их баярлалаа. За та бүхэнд ч гэсэн бас энэ ерөөсөө олон улсын төвшөнд бас ингэдэг оролцогч талууд гэдэг маань мэрэгжлийн байгууллага, хэмжилзэн байгууллагуудаас гадна иргэд гэдэг. Иргэдийн оролцоо энэ хэмжилзэн асуудал, стандартын асуудлыг ойлгох, энэ мэдлэг ойлголт маш чухал олон улсын төвшөнд. Тэгэхээр энэ иргэдийн энгийн хэрэглэгчдийн мэдлэг ойлголтыг, стандарт хэмжилзэн талаарх мэдлэг ойлголтыг иргэдэд хүрэхэд бас хамтран ажиллаж байгаа та бүхэнд ч маш их баярлалаа. Энэ бол иргэдийн мэдлэг ойлголт маш сайн өргөн хүрээтэй хүрснээс за ядчил манай байгууллагын сайт руу ороод шалгалт баталгаажуулалтанд хамруулахад ингэдэм байна гэдэг ойлголт мэдээлэл авчих юм бол иргэд өөрсдөө нэг талаас бас хэмжилзэн байцаагч нар байхгүй юу? Тийм ээ. Тийм. За баярлалаа. Ингээд өнөөдрийн манай зочны цаг маань энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн 2 дугаар студиэс та бүхэнд хүргэсэн зочны цаг нэвтрүүлэгт стандарт хэмжилзэн газрын хэмжилзэн хүрээлэнгийн дарга даваагийн дам сурган оролцлоо. Баярлалаа танд. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн ажлын амжилт хүсье. За баярлалаа.